наран доор амьдрал шархтваа. Их эзэн Чингис хаантай 204 соён бутай, соёнбун жинстэй, нийт 14 м өндөр, сум, сувраг, өргөө хосолсон, төр түүхийн үнэт зүйл гоёл чимэгтэй, соёнб цогцолсон сувраган өргөө Монгол түмний их шүтэн болон залрлаа. Ерөөд номын их зарлиг, ертөнцийн их чимэг болсон, соён цогцолсон их сувраган өргөө төр шашны түүхийг зүрхэндээ шингээсэн түмэн модныхаа сүлтийг орой дээрээ залсан 10 зүгийн хүн бүхний сайн сайхан 9 хүслийг биелүүлж гэрэлтэж авах болтугай. 90 цагийг өвлөгч амлан өсч майдрын гэгэний хийдийн 14 дугаар хамлам ард түмний алдаршиж олноо гүйгүүлсэн их наран гудагт гэгэнтний мэлмийн тунгалаг үлмийн батарч болтугай. Тимний гал бүгэнтэд Мандун Баатар болтугай. За сувраг гэдэг бол угаас энэ дэлхийд дахны бас ялангуяа буддын шашны уран барилгын хамгийн сайхан хэлбэрийг амьдралд хэрэгэлдэг зөвхөн оюуны орон зайд хэрэгэлдэг. Тэгээ одоо ямар нэгэн гүйц цаацтай шүтлэг тахилгын одоо төсөөлөл байхгүй тийм газруу тавааж битээж хүмүүс дахиж үтсээр хэлсэн бурхан багшийн алдар цайдгийг магтаж бурхан багшийн шашны бурхан багштай тэнцэх хэмжээний оюун ухаанд зөрүүлж бүтээдэг байсан. Энэ бол яг одоо Чингис хааны 2-3 метрийн өндөртөө төмрээр цутгаж аваас их жаргалтай байгаа дүр төрхөөр нь битээсэн. Анх удаа бурханы сувраган дотор одоо сувраганы сэнти буюу жавиланд залсан ийм сайхан тохиолдол байлаа. Энэ сувраганы өргөний үед бол сувраг бол угаасаа гадна талаас нь эргэж төрдөг угаасаа нэг тийм бэлэгдлийн шүтэн байсан болохоос ер нь амьдралын үнэт зүйл болж ирээд урдан гэр өргөний хэлбэрээр хэрэгж ашигласан тохиолдол бараг байдгүй. Энийгээр бас Монголд их анхны одоо юм сонирхолтой битэл. Дээрээс нь одоо олон төрлийн зураглал орсон найруулгаараа бол бас Монголын төр түүхийн одоо тэм нолны анхны тэрийн томоохон шүтээ юм аа. Сүрэргийг өлөсэй эрхэмдээцэн эртний оюунаар бадарсан өндөр тэнгэр өнгөцсөн жэр тоодорсон олоон эжийн өцөө буйнан дэлгэрсэн Дайн дэлхийн хүн төрлөختний удирдлагын хөгжилд өндөр хувь нэмэр оруулсан Монгол туурхтны эзэн богд Чингис хааны 9 цагаан төгсөлдийг амьд сахиж амьд хадгалагч хэмээн дээдлэн тагж байсан учиртай байжээ. Үндэсний бахархал өвөг дээдсийн ёсыг хөгжүүлэх үүднээс Монгол улсын их наран хутагт гэгэнтний өргөөнд 9 цагаан туг тагигдан байдаг. Тугийг бүтээхдээ Монгол улсын бүх нутаг дэвсгэр дээр байгаа 100 цагаан адууны дэл сүүлний дээж улсын төрийн тахилгат 10 уулын цэцэг навч хөрсний дээж цагаан тугийн дор дайныг дарж алдрыг мандуулсан судар ном 400 жилийн түүхтэй өндөр гэгэний бүтээсэн 18 төрлийн сүлд соёмб Монгол улсын алдарт хурдан мордын алдан медаль
36 жаргалын 8 шарга мөрөг гэх мэтийн үнэт зүйлүүдээс бүрдүүлэн сүншиглэж амьлуулан тагсан байдаг. Монгол үндэсний эрхэмсэг ёс уламжлалын дагуу олон зүсмийн морьтны сүртэж их саал явуулан Пернлэ лүнд буюу их сүр жавхланд Чингис суулыг тахилаа. Монгол улсын одоо төгс үлдийг дээдэлж залж явдаг 9 шарга морьтой хүн тэрний баатрууд одоо тэргүүлээ тэрний араас цагаан кэр улаан гэх мэтчлийн одоо бүх өнгөнгийн морьтой одоо маш үзэсгэлэнтэй үндэсний хувцастай сайхан сүртж агсаал явуулж үндэсний бахархлыг сэргээж хүмүүс баярлуулж тэр сайхан уулын өндөр өрөө дээр одоо хишиг даллага дуудаж тэнгэрийн ширээн дээр тахилах ёслол төгөлдөр хийж сайхан боллоо. Odun hardo gamazatvar dandugu injavro sochuk sandange chenrubege gchine varjot tadton natan chomgun ragegun nebire sheve brinde zot Seten sotno ma baljardan kortundan jadan andragrik sandan be jabaso yarma tatara jibrut tavung hoshu maden kishig Tansıg tavung iteni kişig ötlük boyni kişig Өвдөцийн нүлгийн нутаг аав ээжийн минь өсчөрсөн энэ сайхан нутгийн байгалийн онцлогийг бишрэн энэ жаргалцуудын бас Монголоо гэсэн өв соёлоо хадгалж явдаг энэ сайхан сэтгэлийн минь бас болгоож Майдрын гэгэрийн 17 дугаар хам Монголын наран утагт маань Монголын түүх соёлыг бидэнд үлдээж энэ байгалаа хамгаалах, хадгалах, уламжлах энэ арга ухааныг дэглэрүүлж түүхийн кинонд үлдээхэд биднийг бас онцолж ирсэнд нь жаргаланд болоод арангаачуудын нэрийн өмнөөс гүн талархал ирхэж михийн өсдөё. Төр шашны хос ёс батжин дэлгэрч түмэн олон баясан цэнгэж байгаль дэлхийн өнгө төрөх тогс төгөлдөр хэмжээ хязгааргүй сайхан байлаа. Галгуулмт гэдгийг бол ер нь дэлхийн хүн төрлөختөн тэр аяараа хайрлж дээдэлдэг. Ялангуяа Монгол туурхтан бол ер нь нэг нүүдлийн амьдралтай байсан. Дандаа галаа төрж галаараа амьдарч жаргаж ирсэн. Цэвэр ариун байх тусгаар тогтнол амьдралын нэг омгийн баталгаа болсон зүйл бол гал байдаг. Гал бол заслын дээд нь байдаг. Улс гүрний хэмжээний томоохон зовлонгийг арилгах сур зална гэж их том ёслол мэдчихсэн байгаа. Заам нь одоо бүгд чөтгөрийг гүйдэл гүйцтэй газрыг одоо
сайхан болгож сайн болохын төлөө галаар сэрий дарна гэж өг хийжсэн байдаг. Монголын төснөд болохоор энэ гал гуламтал тагцсан нөхцөл бол ямар нэгэн заслын хэрэггүй бараг тэр айл галдаа гал нь бих муу юмыг хамгаалаад галаараа муу юм шатаагаад галаараа одоо бүх заслаа хийчих гэж үздэг байсан. Нар гал суулгуурвна дэлхийн нийт хүн төрлөختний ам бие сүлд юм. Гал дахих нь гүрэм заслын хамгийн дээд хэмээн үздэг байж. Галын тахил тахилгын үйл ажиллагаанд 9 хатан тэргүүтэй 21 тахилч 9 улаан яма 45 зул тахилын ариун эд зүйл залан ёслол хүндэтгэлтэйгээр ирж байна. Галаа зөв сайн тахиж чадсан тохиолдолд өөр ямар ч засал хийх шаардлагагүй хэмээн үзэж ирсэн уламжлалтай. Тэнгэрийн доор газрын дээр байгаа бүх шашин болон шүтлэг оюунаа дээдлэн хүндэлдэг бүх хүмүүс нар гал сулгуурвыг санал нэгтэй дахин шүтдэг билээ. Эртний Монгол заншилд өвчүүний урд хэсгийг чанаж болгоод дээш нь харуулан сэмж өөхдөвсөн давс арц 5 өнгийн утсаар чимэглэн галдаа өргөн мөргөж залбирдаг учиртай. Олон ах дүүнэр нийлэн омгийн төвшөнд тахихта модны тайрц буюу өндөр ширээн дээр арц ганг хар шар арвай тарай шар цагаан будаа шар тос давс гэх мэтийн ариун бүх зүйлийг нийлүүлэн тавгийн идэ засч гурилаар нэг ширхэг улаан ямаа хийж 5 зулын хамт тавгийн орой дээр тавина. Галын ширээг тойруулан нэг бүтэн ямааны болсон махаар идэ засч галаасан тагилгад айлдж байгаа 9 бадаг шүлэг ёроол уншина. Цацал мөргөл лаллагыг 3 өөр давтан хийвэл бүрэн галын тагилга болно. Даяар Монгол улсын их эзэн суух Чингис хааны Асааж бадраас нь ариун гадгуулд мандан дэлгэрэх болтугай ариун цацал өргөж дахин нөлдий Ол татан нөлн нээжийн өргөн хөндлөж ойдоо бадраас нь өрлөг гадгуулд өргөжин дэлгэрэх болтугай ариун цацал өргөж дахин нөлдий хаан аавын цагиж асаасан хатан нээжийн үдээ бадраасан хар цагааныг ялгаж шатаасан хамаг буйныг хайрлаж хамгаасан хатан их улаангат мандан дэлгэрэх болтугай ариун цацал өргөж дахин нөлдий харин хуугийг үдэж гэргөө гэлтүүлсэн даарсныг дудаад сууж даддын ийг ид болгосон өдрийг арилгаж буйны шидийг тогтоосон бурууг засаж зөрүүг нухтгсан бурхан их улаангат мандан дэлгэрэх болтугай ариун цацал өргөж дахин нөлдий 남자 дэлхийн алтан нарыг дуудаж хураасан 8,400,000 номын адис тэдийг шингээсэн 10 зүгийн мянган бурхны их тахилын зүг амьдрал жаргалын их удаангад мандан дэлгэрэх болтугай ариун цацал өргөж дахин нөлдий газар дэлхий галын хүчээр дүр гайган шиг гачигдал гар залан болоод хүн болоод амтэн бүгдээрээ хөссөн бүхнээрээ жаргахын шидийг хайрл ариун цацал өргөж дахин нөлдий Хотл тэнгэрийн их мандал хар цагаа 99 тэнгэр дээд 88-ыг дээд 33 хөрмөс дорд 8 их дадаа бусдын хааны орн гадын артистүүдээр дүрж дэлгэрэх болтугай ариун цацал өргөж
дахин үлдээ. Сав шимийн ертөнд сар нарны гэрэлд жаргаад санаа сэтгэлийн бузар арилна. Өдөр сар жил үргэлжлэн өөдрөг байж урд наслаж удаан жаргахын үлзий оршиг ариун цацал өргөж дахин үлдээ. Сүмбрүү дөрвөн твд цэцэг дэлгэрч их ариун галын тагидгын хүчээр сүнс хүйтлэн мууяр хөнөөд харшлах бүх хорлол амирлан устдах болтугай. Ариун цацал өргөж дахин үлдээ. Даяар Монгол улсын их эзэн суух Чингис хааны асааж бадраас нь ариун гал голомт мандан дэлгэр болтугай. Би хэсэт хилийн нүглээ намчлан мөргөж залбирая. Огт хатны өлн нээжийн өргөн хөндлөж өдөө бадраас нь өрлөг гал голомт өргөжин дэлгэр болтугай. Би хэсэт хилийн нүглээ намчлан мөргөж залбирая. Хаан аавын сахиж асаасан, хатан ээжийн мэдээж бадраасан, хар цагааныг ялгаж шатаасан, хамаг буйныг хайрлаж хамгаалсан, хатан их удаан гал мандан дэлгэрэх болтугай. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Харанхуу гийгүүлж гэр өргөө гэрэлтүүлсэн, даарсныг дудаацуулж далдыг ил болгосон, Өдрийг арилгаж буйны шилийг тогтоосон, бурууг засах зөрөөг нуухтгсан, бурхан их улаан гал мандан дэлгэрэх болтугай. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Намжаа дэлхийн их алтан нарыг дуудаж хураалсан, 8,4 мянган номын адис тэдийг шингээсэн, 10 зүгийн мянган бурхны их тахилын зул, амьдрал жаргалын их удаан гал мандан дэлгэрэх болтугай. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Газар дэлхий галын хүчээр дүүрч гайхамшиг ачигдал гар залга болоод хүн болоод амтэн бүгдээрээ хүссэн бүхнээрээ жаргахын шидийг хайрл. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Хотол тэнгэрийн их мандал, харцагаа 99 тэнгэр, дээд 88 дээд 33 хөрмөс, дорд 8 их далаа тусдын хааны орн, галын адис дээр дүүрч дэлгэрэх болтугай. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Сав шимийн ертөнд сар нарны гэрэлд жаргаад санаа сэтгэлийн бузар арилна. Өдөр сар жил үргэлжлэн өөдрөг байж урд наслаж удаан жаргахын үлзий оршиг. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Сүмбрүү дөрвөн твд цэцэг дэлгэрч их ариун галын тагилгын хүчээр сүнс хүйдэл мууяр хөнөөд харшлах бүх хорлол амирлан устдах болтугай. Би хэсэтгэлийн нүглээ намчлан мөргөж залбирая. Даяар Монгол улсын их эзэн суух Чингис хааны асааж бадраас нь ариун гал голомт мандан дэлгэрэх болтугай. Далаа их буйна дуудан дэлгэрүүлье. Огт хатан өлн нээжийн өргөн хөндлөж өдөө бадраас нь өрлөг гал голомт өргөжин дэлгэрэх болтугай. Далаа их буйна дуудан дэлгэрүүлье. Хаан аавын
цахиж асаасан хатан ээжийн үдээж бадраасан хар цагааныг ялгаж шатаасан хамаг буйныг хайрлаж хамгаалсан хатан их улаан гал мандан дэлгэрэх болтугай далаа их буйна дуудан дэлгэрүүлье харан хуугийг үдэж гэрэргөө гэрэлтүүлсэн даарсныг дулаацуулж даддыг ил болгосон будрыг арилгаж буйны шидийг тогтоосон урууг засч зөрүүг номхотгсон бурхан их удаан гал мандан дэлгэрэх болтугай далаа их буйна дуудан дэлгэрүүлье Амжаа дэлхийн их алтан нарыг дуудаж хураалсан 8,400,000 номын ажис тэдийг шингээсэн 10 зүгийн мянган бурхны их тахилын зул амьдрал жаргалын их улаан гал мандан дэлгэрэх болтугай далаа их буйна дуудан дэлгэрүүлье газар дэлхийн галын хүчээр дүүрч гайхамшиг гачигдлагаар залга болоод хүн болоод амтэн бүгдээрээ хүссэн бүхнээрээ жаргахын шидийг хайрл далаа их буйна дуудан дэлгэрүүлье Хотл тэнгэрийн их мандал харцагаа 99 тэнгэр дээд 88 дээд 33 хормос дорд 8 их далаа тусдын хааны орн галын ажис тэдээр дүүрч дэлгэрэх болтугай далаа их буйна дуудан дэлгэрүүлье сав шимээ ертэн сар нарны гэрэлт жаргаад санаа сэтгэлийн бузар арилна өдөр сар жил үргэлжлэн хойдрог байж урд наслаж удаан жаргахын өлзий оршиг далаа их буйна дуудан дэлгэрүүлье Симбруу дөрвөн дэв цэцэг дэлгэрч их галын тахилгын хүчээр сүнс гүйдлэн мууяр хөнөөл харшлах бүх хордлог амьд нь устдах болтугай далаа их буйна дуудан дэлгэрүүлье Бигээ сэтгэлийн үглээ намчлан даатгаж залбирая энэ тахилгын хүчээр гурван ертөнц баясан хүч дэлхийн жаргалаар дүүрч төр шашны хосшос батцын дэлгэрч түмэн олон амар амгалан байхыг хүсэн өрөөж тахилгын их зарилгийг гал дөргөж бурхан тэнгэр тулмжуулъя Улс аймаг сум орон нутгийн их засал болгож 16 дэлбэтэй бадамлын ухаа цэцэг хэлбэртэй тахил тавих. Энэхүү цэцгийн дунд нь цэцэг тулгууртай барын толгойтой алтан тулгой оршиж түүнийг тойрон 8 гал нийт 9 гал 9 улаан яма 45 зул 8 тавгийн идэнээс бүрдэнэ. Тэнгэрийн зүрх буюу 7 бурхан од Тэнгэрийн 2 нүд буюу мэлми нар сар хоёрыг хамтдах 9 галын тахилга бүрдэж байгаа учиртай. Газар дэлхийн далдын хүч энерги сахиусыг дахин баясгаж хүн бүхний жаргалыг гэрэлтүүлэх сайн үйлс болно. Монгол улсын их нараа утгад гигантэн багш таны сахиусанд имэлдэ азартай шаргаалзан мороо даатган үргэж байна. Та нутаг орон илгэн садныг минь таалан сойрхно. За баярлалаа. Хүрээ. Намасарванда тагатай вэжэгэтэ умасахо. Намасарванда тагатай вэжэгэтэ умасахо. Болсон 6 зүйлээ хамаг амтны хамтаар барлуу арслан гард дөрвөн их хүчтэнтэй нөхрөснөр шашин төрийн 5,000-ийн тугийн дор сэтгэлийн тэнгэрийн ертөнцийн мэлмээ бацаа дасрагч тэнгэр алтан майдар урхны өлмий дор ватар дэгэнсийн хутгийг олж
хатгаа тэлдэрч байрангайд өдрөлгүй орчлонгийн осроо бичгүй шар нарам мэт амар амгалан амьдрахын үлзий буйн оршихуу болтугай Урвалтгүй нэгэн сэтгэлээр хандан дүр төрх он гүзэмжийг бүрдүүлэн хүндэтгэл тахилга хоёрыг хамтад нь хийсэн тохиолдолд Бурхан өөрөө нь залран хүсэл аяндаа биелдэг гэж үнэн ажээ. Дэлхийн дахны хүн төрлөختний бүх шашинтнууд Бурханыхаа урдуудаа Бурханаа тахиж ин гээгэрүүлж ин Бурханаасаа дамжирч өөрснийхээ амьдралыг сайхан болж байна. Өөрснөө гээгэрх, өөрснийхээ насыг уртсгох, хоолуун тувсгнөр баялаг илбэг дэлбэг байх талаас одоо бас анхаарч өөрснөө чаддаг буйнаа дандаа зулаар хийсэн байдаг. Сул барьсан газар Бурханы зүр хамилж, Бурхан тосоор хооллож, зулын галын дүлд судсан цохилж байдаг. Хүн төрлөختний нийтлэг хийж чаддаг буян бол угаасаа зул юм. Зул барьж чаддгүй хүн байдгүй. Зул барихлаараа ганцхан тэр зулаараа ямар хэлбэртэй барих вэ? Тэр нь бол бас сэтгэлийн гоо сайхны ханамж таашаал авчих ёстой. Зөвхөн ширээн дээр улан зул хамаагүй хэлбэр өрхөтэй чухал биш. Маш гоё өрөөнд одоо зулаар барилга барьж байгаа, зулаар дэлхийг бүтээж байгаа, зулаар Бурханыг бүтээж байгаа гэсэн ийм сайхан хэлбэр үүсгэж байгаа. Хүн бүхний бас хийж чаддаг зүйлээр буян хийлгэж байгаа л одоо ийм их сайхан тохиолдол ийм нөхцөл бүрдэж байгаа юм л да. Зулыг цэвэр ариун үнэнч сэтгэлээр их барьсан хүн сэтгэл санаагаар унахгүй. Зүрхний өвчин тусахгүй. Хоолунд эдэг хөрөнгө элбэг баян байх буянтай хэмээн номонд заажээ. Хүн болгон хийж чаддаг нийтлэг энэхүү буйны эрэл хэрэгцээнд нийцүүлэн зулын ширээг цэцэглэж дэлгэрсэн модтой адил зохион бүтээжээ. Модны орой дээр байгаа нэг том зул нь огторгүйн алтан нарыг, дунд хүйсэнд байгаа нэг том зул нь орчлонгийн мөнгөн сарыг, бусад 108 жижиг зул нь дэлхийн бүх одом ичтийг тус тус бэлэгдэнэ. Нийт 110 дэлбэтэй галаар жим сургаж байгаа мод буюу зулаар дэлхийг Бурхантай хамт бүтээж байгаа сэтгэлийн авгай их тахил юм аа. Халах хоёр Монгол үндэсний эгч дүү хоёр хатнаас мэндэлсэн ойр төрлийн хоёр гэгэнтэн байсан нь өндөр гэгэн Санвазар, галдан бошигт хаан хоёр. Монгол туурхтын төлөө ам амьдрал оюун ухаанаа зарцуулсан авгай их дээдсүүд. Монголын эзэн төрнөөс наашлаад олон хаад, олон гэгээд утгтууд алдартай хүмүүс ингээд явж өргөж ирсэн. Энэ хамгийн сүүлийн хүмүүсийн сэтгэл оюунд их өндөр тогтож үлдсэн их хүндэлдэг хоёр том хүн байдаг л да. Энэ нь бол одоо оюуны чиглэлээр их өндөр байсан, бас уран дархан байсан, улс төрч байсан, олон талын авьяастай манай өндөр богд, өндөр гэгэн Занвазар. Дараа нь утгатай зэрэг төрийн хаан байсан, хутагт хувилгаан байсан, бас олон улсыг бас өөрийнхөө эрхшээл буюу өөрийнхөө оюун санаагаар захирч өндөр гавьяа байгуулсан галдан бошиг таа юм. За өндөр гэгэн бол угаасаа Далаа вангийн хошууны тэр ханд жамц гэж хүнээс төрсөн. Төвшээ тааны одоо бэр гомбод орж байгаа нь одоо хүү байсан бэ? Галдан бошиг таан болохоор Баатар хүн тайж юм өгт. Тэр ойр дээжтэй ойр давтаа. За тэр нарийн ярих юм бол өндөр гэгэн галдан бошигт хоёр бол одоо ах дүү хүмүүс байжээ. Тэдний үлдээсэн сайн үйлс Монгол улсын бүрэн бүтэн байдлын төлөө удам угсаага эв наримтлаар тэтгэж энэ төрөлдөө сайнаар учрах их ерөөл дэлгэрэх болдог. Нүүдэлчин ах үеих соёл нь
хүн төрлөختний оюун үнэлэг эрч хүчтэй амьдралын их нөөц уурхай билээ. Хүн хүндээ тусалж, буцснаа угтаж, хүндлэн бэндлэх, дайлж цайлах, ахс ихсэн дээдлэх, дээдсэн баг балчраа урамшуулан хайрлах, үндэсний сайхан баялаг уламжлалтай ард түмэн. Хүн төрлөختн тэр аяар аз жаргалтай амьдрахыг бүгдээр хүсдэг. Тийм учраас мэдээж хэрэг аз жаргалтай амьдрахын төлөө хүслээ биелүүлэхийн төлөө өнөөдөр нартын наранд сүй сайныхад цацал өргөж нар сар дулаан бурхан гэсэн ийм гурван зүйлийг л маш их тагч залбирч байгаараа. Энийгээр бол бүх эд шид бурханы хүч чадал дамжиж таны сайн сайхан үйлсийг бол цогцлуулна гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Тийм учраас өнөөдөр тагх бурхан олдохгүй сүмхийд буйны газар таны гэрээс 1000 км юм уу хул байгаа болвол та ирээсээ бэлэн байгаа байгалийнхаа бурхан нарсаар дулаан бурхан өөр тойронд байгаа өндөр уулууд дээр уулууд руу залбирч тэр өндөр уулын өрөө дээр үйлэн дээр цэцэг дэлгэрээ цэцгэн дээр бурхан задарсан байгаа гэж бодож залбирах юм бол та бурхнаа өөрөө олж аваад тэрнээсээ хүслээ биелүүлчихэж байгаа. Хэрвээ бурхны ямар нэгэн сайхан зүйлийг өөрийнхөө оюун ухаанд төсөөлөл байхгүй бол өөрийнхөө ээж аавыг бодоод аав баруун мөрөн дээр ээж зүүн мөрөн дээр надыг сахиж байгаа. Тийм учраас ээж ааваар дамжиж надыг бурхан харж байгаа гэж бодоод өөрөө чин сэтгэлээсээ зүрхнээсээ залбирч чадах юм бол таны эсэн хүсэл биелэхэд дандаа бэлэн байгаа л гэж хэлмээр байна. Ийм учраас тэгээд дэлхийн дахины Монгол туургад тэр аяар аз жаргалт ирүүлэн сайн сайхан байж хүн төрлөخت нь аз жаргалтай байхын үлзийтэй ирээлийг өргөж дэвшүүлье. Архангай аймгийн Жаргалан цумын иргэн сайхан дэлгэрийн цулман дах 8 хантай битүү сэлбэртэй бүрэн тавилга тогтчлолтой өргөө цагаан гэр өргөж их наран хутагтгээгийн тэнд бат оршил өргөн их хүн тэтгэлээр хандан салбирлаа. Майдрын мигэний хийдийн 17 дугаар хам Монгол улсын их наран хутагт багштай одоо миний болоод гэр бүлийн ах дүүнэр нутгийн нийт ард түмний эрүүл сайн сайхны төлөө одоо Долоон бурхан од тахиж эренлэл эндүү хайрхан болоод одоо галын дахлага одоо дэлхийд байхгүй энэ хосгүй сайхан галын дахлага хийж ард түмэн бидний бас амьдрал ахуй буян заяаг даатгаж сайхан үйл ажиллагаа хийж байгаад би одоо өөрийн зүгээс их баярлан талархснаа илэрхийлээд миний болоод нутгийн 100 олныхоо нэрийн өмнөөс өөрийн урлан бүтээсэн миний өргөө цагаан гэрийг одоо өргөн барьж байна. Монгол улсын Жаргалан цумын ард иргэдийн нэрээс одоо энд хийсэн ажил бүтээлийг дандаа үнэлж зулман ганцхан энэ гişрэн Монгол улсын хутагтын нэрээс одоо тусгай соёмбон жинстэй бүх төрлийн зүйлийг шингээсэн агуу сенти зуудлыг бас хонин жил өргөсөн байгаа. Энэ мэтлэнгийн манай шашны зүйлээс болж шашны зүгээс болж ирээд ирнэ оюунлаг ертөнцийн хүн төрлөختний сайн сайхны төлөө зөрүүлсэн одоо бурхны нэрээс хүүхдийн баяр дөрвөн удаа хийсэн. Тэгээ Жаргалан цумын настай хүмүүсийг баярлуулсан. За нийлэхгүй хүүхдийн одоо үлдээдгүй шагнасан гэх мэтчдгийг хэлээд байх юм бол өнөөдөр хэд багтшгүй сайхан буйны бүтээлийг их хийж одоо хүний нүдэнд харагдахгүй заав сүм ордон барих шиг хүний сэтгэл зүйг баярлуулсан юм сайхан зүйлүүдийг хийсэнд нь зулман тулны эрхэм баяр магна эртний удаа аав ээж ах дүүнэр эргэн тойрон байсан хүмүүсийг уртнаас удаан жаргаараа хэмээн наран хутагт өрөөж баяр талархлаа илэрхийлж байна. Соломон дах баяр магна эрхэм баяр ах トゥ гурав хамтдаа Жаргалан цум болон тойрсон сумдын 1 настайгаас 18 нас хүртэлх бүх хүүхдэд бэлэг өгч олон төрлийн уралдаан тэмцээн явуулан шагнаж майдрын гэгэний 17 дугаар хамб Монгол улсын их наран хутагт гэгэнтний хишиг хүүхдийн их наадам хийж буян үйлдлээ. Мөн наадмыг дагалдуулан үндэсний эрхэмсэг оршихуйн хүрээнд чамин тансаг эд зүйл идэ материалаар үзэглэн гаргаж Ахмад богчул барилдуулан ном сум харбааны тэмцээн даагны уралдаан гэх мэт 93 наадам хийж ард түмнээ баясган их наран хутагт гэгэнтний хишиг хэмээн нэрлэн сайн үйлс шударга ёсыг хөгжүүлэн хүний амьдралын үнэт зүйлд хөрөнгө оруулан ажилласан явдалд
гүн талархал илэрхийлье. Дэлхийн нийтийн хүн төрлөختөн байгаль дэлхийн үнэт зүйлийг шүтэн дагж оршин амьдрсаар ирсэн түүхэн уламжлалтай. Тэрхүү уламжлалыг сэргэн мандуулж жаргалтай сайн үйлсийг хөгжүүлэх үүднээс энэхүү киног бүтэв. Хүн төрлөختөн жаргалтай байж хүж дэлхий амгалан байг. Эцэгцэн эрх сүрэргийг үлээсэй. Эрхэмдээцэн эрдэм оюунаар бадарсан. Өндөр тэнгэр өнгөцсөн жэр тоодорсон. Олоон ээжийн өцөө буйнан дэлгэрсэй. Өндөр дэлхий төрлөх миний өлгий өрлөг түүхийн үлций талтан оргоо сумрууланд сүрлэг арслан арихирсан сүргрөөсөн билээ дагаад наадайсан Утан модонд бурхан шашин тэлгэрсэн Бурам жимсэн бот ботаро порагсан Өндөр дэлхий төрлөх миний өлгий өрлөг түүхийн үлций талтан оргоо Өргөн дэлхийн өмнөдөр нэг гийгөлсэй Өнгөцөмчт амьд цэцэгэр гэрэлтсэй Хүч дэлхий хүслийн бомбад үрэгсэй Хүн төрлөختөнд төгс зингэлээ төлөөлсэй Өндөр дэлхий төрлөх миний өлгий өрлөг түүхийн үлций талтан оргоо Тэнгэр уулнаас твийн хүнд тэгэлтэй Тэгш жаргалын ариун заяа хайралсан Байгаль талын баян тансгийг харуулсан Бадар хатыг байдрун уула цогцолуулсан Өндөр дэлхий төрлөх миний өлгий өрлөг түүхийн үлций талтан оргоо Өрлөг түүхийн үлций талтан оргоо